Өө, пизда, ердөө мянган төгрөгнөөс бол өгчөж байгаа юм аа? Ашгүй чи баригдуу. Чи байсан юм уу? Чамайг барихад амархан юм а. Мянган төгрөг шидэхэд л чи үхчихэж штэ. Наадахыг чинь тооцохгүй, чи булхайдсан байж тээ. Би зүгээр жам ёсороо үхье юм уу? За, жам ёсороо мосороо шаагаад өө. Чи надаас дөрөв там үрдэг ч юм уу, хинбэ мө гүлэг минь. Би чи одоо заавалчгүй аваа юм зөө мө банд минь. За өгшөө, мянган төгрөгийг чи өгчөө өгөх үү? Манайга буцаагаа оруулчих. Битгий шаагаад ээ, битгий шаа юм уу? Залны хүүдий минь. Чи юм уу яалаа хамгийн анх Плетэг асаалтаа орхисон байна хэвээ. Манайх байраараа шатна өчнөө олон үхэж штэ. Хэвээ бөөн эрэлхийлж ирэх шаардлага гарна гэд шаагаад плетэг асаалтаа орхиогүй юм билээ штэ. За одоо өгшөө манайраа ийм бохгүй яг аа одоо яг хүлээж байгаа. Аавтай нэг шаа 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 чамд аав байхгүй. Ээж ч байхгүй юм билээ чи. Тэр ээж тэр яаж байгаа юм бэ? Хэвээ наа амар уяраагаа чи намайг зохицуулсан юм гүлэг минь. Хэвээ манай ээж хэвтэрт байдаг ганцаархнаа хэвээ ээжтэй ганцхан үнэрлүүлчихсэн. Миний ээж нуруун цоорцон байгаа хэвээ цус мус болцсон, би ингээ гараараа ингээ хүрэхэд амар байсан байсан гэж солиороод гүлэгчөө. Тэгсэн чи ээж чи айл хар багц чинь бурхан болцсон. Одоо диваажинд байгаа юм билээ шүү дээ мó бандаа. За явъя. Одоо чамтай юу ч ярихгүй зүгээр явъя. За явъя. Чи надад ярих эрх байхгүй шүү гол нь чи. За. Хүш. Чи өндөр хэд юм? Яасан? Иргэдээ. Иргэдээ гэж яах гэдэг юм бэ чи? Хөөш чи бүтэн иргэд чи хараа ялав. Яасан юм? Бүтэн иргэдээ. Хүүх. Чи чи өст гайгүй өндөр нуруу муруутай аа? Гоё залуу шүү дээ. А юуд ингээ авдаа? Гоё залуу байна. Фох. Чи яах гал наад нэг бүвээсээ хар юм өмсөн яваад байд өө. Наадахаа аваа явж л да гоё харагдсан юм шүү дээ. Тэг юу хийж юм эрэлхийлж хийд юм бэ хөөе? Би энэ эрэлхийлж дундаа нандаа ортсон шүү дээ. Юу чи өст амар гоё залуу байсан юм шүү дээ. Ман дээр юм юудэнгүй ирээд явъя гэх юм бол би чамайг дагаал явах юм бэ нээрээ. Хамгийн эхнээс авахуулаад. Тий. Чи ер нь ингэж байгаа сахиус нэг нь болооч. Наад балиар ажиллаа болооч үхэл ахцал энэ тэр гэж яхаар аа. Сахиусан нэг нь гоё шүү дээ. Наа авах юм болов. Авалгүй яа тий өшөө амархан шүү дээ. Чи одоо наадахаа ажиллаа болиё гэж өргөдлөө өгөөл. Тэгээ сахиусан тэнгэр дээр очиж ажилд оръё гэж хүсэлт өгөөл. Тэгээ болоо шүү дээ. Тэгэл чамайг авчихна нээрээ. Чи хангалттай. Хутлаа шаад нэм. Нээрээ хөөе. Мань наад бичиг баримтыг чи хөөцөлдөөд өгье заяа. Өргөдлөө чи бичээд өгье. Тийм үү? Тий, мандны бол дээгүүр танил тал байгаа шүү. Энэ хэр хурдан тэгээд би нээрээ тэгээ сахиусан тэнгэр болчихно гэж юу? Болно шүү дээ үгүй. Гайгүй өгшөө. Зүгээр ажлын 7 хоногтоо. Мань чамаас нэг илүү дутуу мөнгө төгрөг харахгүй заяа. Бас нэг олон жил уулзсан хүмүүс байна. Юу вэ? Манийха бие рүү оруулчих. Тэгээд мань гэр лүү орж өргөдөл бичээд тэгээд чамайг гяс наад ажлууд чи хөөцөлдөөд. А би рүү оруулвал сахиусан тэнгэр болгоно гэж юу? Тий, мань орчоод маа мó бандаа чи мó ийм өмхий мó писта авахгүй мó писта минь. Яасан мó шижиг мó писта юу гэнэ ажлын 7 хоног молог шаа ой. Манай эрэлгийн илчлээ сүүлдээ писта Монгол руу ирэхээс айж байна. Бид нар өвөл 7 эрэлгийн илч наашаа явуулсан бүгд алга болсон. Та нар писта яагаад ийм юм бэ? Хэл амар хөгжсөн ямар сэжгийн улс байд юм бэ писта. Явъя л доо одоо. Анда мань чи хоёр бага хүүхэдтэй байхгүй. Би харин дээрээ удирдлагатай байхгүй. Мань чи бас хань ижилтэй хүн шүү дээ. Би бас тамын тогоонд гэр бүлтэй байхгүй да. Мань чи хараа амар их зээлтэй одоо өр зээлээ бас яая гэл бодоол яваад. Маа захирал амар ааштай хүн байдаг байхгүй да. Одоо ингээд нөө үхстэй байсан чиний арын хүмүүс чинь бүгд 100 гарцсан гайхаа шаагаад шүү дээ. Чи бид хоёрын зовлон ялгаагүй юм байна явчих л да тэгвэл чи наа ойлгоч л тоо. Ялгаатай байлгүй яа гэм би. Чи хараа л да би хөөе. Байрны зээл авсан 30 жилээр сард 800 төлж байна. Би одоо энэ хоёр хүүхдээ цэцэрлэгт өгөхөөр нээрээ тамаа цайж байна. Чиний наа тамын ажил явбал миний энэ ажлын хажууд юу ч биш заяа. Энэ араа хүүхдүүд чинь улсын цэцэрлэг авахгүй харьяалагна. Танил тал шаардна, мөнгө шаардна. Үгүй дээрээс нь бас сугалаа. Пизда тэр сугалаанаас юу ч үдээ өөй. Арай ч үгж би хоёр хүүхдээ нэг сугалаагаар нь оруулчлаа. Одоо энийг оруулчлаа гэд эхнэрт хэлээд болоо шүү дээ чи. Чи ойлгочихоо шүү дээ. Тэгээд юу юугүй аваа явъя аваа явъя гэдэг юм. Би тэрийг хэлчихээ л та тхүү. Хэцүү шүү дээ амьдрал хэцүү шүү дээ чи. Чи нэр ойлгохгүй шүү дээ чи. Ойлгоод шүү дээ бодлоо шүү дээ. Нааш яг нээрээ ийм амар тамын тогоо юм уу? Яах вэ? Би чамайг одоо сүнсийг чинь ингээд орууллаа гэхэд баталгаа нь юу юм бэ? Чи өөрөө мангар барьцгүй байхгүй юм пиздач. За хөшөө. Зүгээр оруулчих за юу. Оруулаад би эхнэртээ ороод хэлье. Хоёулаа хамт оръё манай руу. Салахгүй хөтөлцөөд манай руу ороод чи манай эхнэр хүүхдээ танилц. Тэгээ одоо мань тэгэл за энийгээ хэлэх гэж орж ирлээ гээд хэлээ тэгэл хамт гараа явчих. Асуудалгүй хөшөө. Хоёулаа бүр нэг ч хором салахгүй. Гээд бүр хоёулаа сугадаад оръё. Яг ингээ хамт зүгээр шүү дээ. Тэгээ чи хүүхэд чи айх вэ? Тэгээд эхнэртээ зүгээр болгочихгүй. Тэгэл ингээл зүгээр шүү дээ. Асуудалгүй. Тэр бол асуудалгүй шүү. Бат үстэй тий. Бат бат бат. За. За тэгвэл оруулчих. Гялцээ за. Наа энийгээр оруулах юм яа гэв. Ой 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 ой. Яа. За чи толгой нүдэж байна. Биш гялцээ. Гялц танах руу юу. Тэгвэл арын ажил зүйд арай л цаг авчижээ. Гялцээ гялцээ. За. Маа. Зээл. Алгуул. Чи намайг авч явах юм уу? Давхарцсан мөн хүлгүй ёо. Чи сайн яриа өстэй. Чи намайг аруулаа ирээр чи авч явж чадахгүй за. Үш түрүү нөгөө миний 1000 төгрөг аваа. Аа энэ. Юу чи өвчин намдах ав мэдөө. Эхнэр хүүхэд байхгүй. Дахиад боов гэсэн. За чи авч өгшөөч ёо.